Unter der Hand. Anna? За сайн байцгаана уу? Ихэнх гүшүүд энэ өдрийн мэндийг хүргэе. Сонсогдож байна уу? Сонсогдож байна та яарээр. За энэ өдрийн мэндийг хүргэе. За манай ус дотооддоо цаг тахлын хадар алдаж бас хүнд нөхцөл байдал одоо нийгэмд бас ингэдэ үүсээд байна. За энэ гар цохирол багтай одоо даван туулахад бас энгийн иргэдээс гадна улсын хурал, замун засгийн газар, замун орон нутгийн засгийн газар бол засаг захиргааны одоо нэгжүүд бол их тод амын хурцтай одоо уян хатан уялдаа холбоотой за бас мэдрэмжтэй ингэдэ ажиллах шаардлага бол бас үүсээд байна. За энэ бүх нийтийн одоо бэлэн байдал шилцэнтэй одоо холбоотой зүгээр нэг санаа зовоод одоо гараа гумаад одоо үг хэлэх гэж суухаас илүүтэй ер нь дотооддоо энэ цар тахал тархсан байгаа дэлхийн бусад өөр орнуудын одоо энэ сайн төршлөг. За тэр дундаа бол одоо миний хувьд гэх юм бол бас энэ бүгдээнтх солонгос хэлтэй хүний хуваар бол бүгдээнтх солонгос улсын одоо цар тахлын үеийн одоо авч хэрэгжүүлсэн одоо хариу арга хэмжээний сайн төршлөгүүдийг бол бас одоо судалж энэ 101 хуудас одоо материалыг бол тодорхой чухал хэсгийг бас одоо орчуулж бас ингэ дэмжлэгэд одоо бас ингэ засгийн газар хүлээлгэж өгөхөөр бас бэлэн болоод байна. За энэ код 19-с үүдэлтэй бас нийгмийн эдийн засгийн одоо хүндрэлийг даван туулах стратеги төлөвлөгөө боловсруулах одоо ажлын хэсэг байгуулагдсан гэдэг одоо бас өмнө нь улсын газар бас мэдээлж байсан. За энэ ажлын хэсэг ер нь ямар цаг хүрээтэй төлөвлөгөөг боловсруулж байгаа вэ? Хүн төрөлхтөн ер нь нэгэн одоо энэ 90 үеийн одоо хамгийн том хямралтай одоо нүүр тулаад байна. За бид нар ч гэсэн одоо мэдээж засгийн газар бол өнөө хүртэл бол бас энэ ковид 19-тэй бол нэлээд амжилттай тэмцэж ирсэн боловч яг өнөөдөр бид нар бас дотооддоо энэ цар тахлын одоо халдвар алдаж хүнд нөхцөл байдал бол нэгэн одоо бодтоо одоо нөхцөл байдал ингээд үүсэж байна. За энэ За цаг болсон байна. Тодруулгаа даах юм уугүй юу? За хариулт хангалтгүй бол та дараа нь тодруулаарай. За шатар сайд хариулъя. За бид нар энэ цар тахалтай тэмцэх чиглэлээр таны одоо энэ улс орнуудын сайн туршлагыг харах тэд нараас өөрөндөө одоо авч хэрэгжүүлэх чиглэлээр бол бас санаа сайнчлагыг дэмжиж байна. Тэр метролоос өгчөөрөө бид нар энэ холбогдох юмтай ажиллая. За ер нь бол бид нар энэ 11 сарын 11 хүртэл үндсэндээ 10 сарын хугацаанд энэ цар тахлыг одоо бид нар урьдчилан сэргийлэх бэлтгэл ажлыг хангах за чиглэл рүү гол анхаарсан ийм стратеги тактиктаар ингэж бүх ажлуудыг бэлдсэн. За 11 сарын 10-наас хойш дотоодын одоо тохиолдол илэрснээс хойш бол бид нар илрүүлэх, эмчлэх за энийг одоо голомтынхоо хүрээг хумих, дасан зогсоох ийм одоо арга тактикуудыг барьж ажиллаж байгаа. За энэ хүрээнд бид нар одоо бүх нийтийн бэлэн байдлын зэрэгт шилжих хуулийн энэ одоо хүрээг ашиглаж ажиллаж байна гэдгийг тав мэдж авах. За энэ чиглэлээр одоо бас нийгмийн эдийн засгийн чиглэлийн авах арга хэмжээний талаар дөрвөн сангийн сайд хэлсэн. За нэмж одоо сангийн сайд бас барьж байгаа бодлогын талаар тайлбарлаж хэлэх баха. За сангийн сайд. За өнөр улсын гишүүний асуултанд хариулъя. Ер нь засгийн газар үйл ажиллагааныхаа хөтөлбөрийг одоо 4 жилээр боловсруулад за 5 жилийн төлөвлөгөө одоо хийж ажиллаж байгаа. Тэгээ эдийн засагт ялангуяа эдийн засгийг одоо хөгжүүлэх чиглэлээр одоо эдийн засгийн хөдөлгөөр болгох, хөшүүрэг болох томоохон төслүүдийг хэрэгжүүлэх чиглэлээр одоо яг тодорхой санал боловсруулад ажиллаж байна. Манай одоо сайд нар бүгдээрээ өөр өөрийнхөө салбар дээр хэрэгжүүлэх томоохон төсөл хөтөлбөрүүдийг нэг үрчлэн боловсруулж бэлдэж байгаа. Энийг бол утгахгүй та бүгдэд танилцуулнаа. Ер нь бол Монгол улсын эдийн засгийг цаашдаа хөгжүүлэхэд томоохон одоо төсөл хөтөлбөрүүдийг бид нар хэрэгжүүлэх ёстой. Нилээд яриад байдаг.
тэгсэн мөртлөө одоо энэгээ хэрэгжүүлдэггүй нь яг анханаас нь нэг үрчлэн бүх деталаа бодож боловсруулаагүй байдагтай бол холбоотой байдаг. Эхлээд ярьчдаг, дараа нь хэрэгжүүлэх гэдэг тэгэн гутаа тэн дээр янз бүрийн одоо бас бэрхшээл алдаа гараад өөрчлөгдөд явцдаг ийм зам талууд бий. Тэгэхээр засгийн газрыг хэрэгжүүлэх төсөл хөтөлбөрүүдийг нэлээ сайн бодож боловсруулж бэлдэж байгаа гэдгийг бас хэлье. Бас нуу. Өнөр болох гэж байна. Тодруулах юм уу? За, 1 минут нэмж өгье. Өнөр болох гэж байна. Та микрофоны өөрөө нэгээр өнөр болох гэж байна. За. Тэгвэл цар тахлын үеийн болон энэ цар тахлын дараах үеийн одоо дэлхийн нийгэм эдийн засгийн одоо энэ шинэ нөхцөл байдал, шинэ дэгдлүүд одоо тогтох нь тодорхой болоод байгаа. Энэ Монгол ер нь дараагийн ямар одоо хувилбартай байх вэ гэдэг бол нэм чухал асуудал болоод байгаа маа. Тийм учраас л оюун ертөнц сайд бас энэ тал дээр бол бас анхаарч ажиллаж байгаа байх гэж бодож байна. А ер нь ямар одоо юм бодлоготой байгаа вэ? COVID-19 одоо энэ цар тахлын дараах одоо өнөөдөр зөвхөн одоо амьд үлдэж тийм ээ даван туулах асуудал гэхээс илүү бас одоо дараах одоо энэ цагтхлын дараах Монгол орон одоо улс төр нийгмийн эдийн засгийн одоо хөгжлийн одоо шин боломжууд юм боломжит хувилбаруудаа юу гэж харж байгаа вэ гэдэг асуудал бол нэм чухал асуудал байгаа юм аа. За нөгөө төгөр гэдэг тэгэхээр бол энэ одоо энэ хүн хэлбэрийн цаг бага уулзсан маш хурдан яри одоо энэ хүн хэлбэрийн амьсгалын дутагдлын үед одоо цусыг хүчил төрөгчөөр баяжуулдаг энэ ууршиг орлуулагч эгима аппаратыг ер нь манайх ер нь хэдийг одоо нийлүүлчихсэн байгаа вэ? За ажлын хэсэг бүгд тэрэ анхааралтай байна. Гишүүдийн асуултыг сайн сонсоё. Наа утсан утсаа байл л даа гоор. Аа. Тэгээ дотоо хариулаад байна гэдэг гишүүд бас гомдол хэлж шүү. Сортал юм хэлж байна. Гүүцэд бүгдээрээ сонсоод тэгээ хариулах хэстэй хүмүүс нь хариулмаар байна. За энэ ковидын дараах нийгэм эдийн засгийн нөхцөл байдлыг яаж харж байна гэдэг бас тэхэн тэхэн асуугаад байна. За сонгисоо хариул. За. Ковидын нөхцөл байдлын талаар бид нөөдөр ярилцж байгаа. Тэгээ вакцины бас хэрэгдээд явж байна. Тэгээд энэ бүх зүйл дууссан дараа бол дэлхий хэмд орно үстэй. Ер нь бол тэр урд өм зогссон байсан харилцаанууд эрг зэргээд олон 100 жилийн турш явж ирсэн харилцаанууд өөрчлөгдөх байх. Гэхдээ цаашдаа дахиад ийм төрлийн халдвар гарах үед бол эдийн засаг ямар байх хэвтэй, юун дээр бэлдэн байх хэвтэй гэдэг зүйлүүд дээрээс бид нэлээд олон сургамж авчих. Нэг ялангуяа Монгол улсын хувьд бол энэ экспортынхаа хүчин чадлыг нэлээд сайн болгодог. Тээр логистикийн асуудлуудыг маш сайн бодож сайн хөгжүүлсэн байх хэвээр болж байгаа. За цахимжилттай холбоотойгоор энэ улс аймагуд хоорондоо мөн одоо томоохон бизнесүүдийн хооронд ч тэр энэ цахим одоо шилжих энэ ажлыг бол нэлээд гүйцэд хийх хэвээр болж байгаа юм байна. Хүн ямар ч нөхцөл үүссэн түүнд дагаж нөхцөл дагаж ажилладаг тийм логистик дээр логистик ер нь байгууллагуудын дотоод ажилч гэсэн нэлээд өөрөөр зохион байгуулагдаж явах хэрэгтэй болж байгаа юм байна гэдгийг бол бид нар бол нэлээд сайн ойлгож байгаа. Сая ковид ч гэсэн олон зүйлийг бидэнд бол харууллаа гэж одоо ойлгож байгаа. Тэгэхээр бид нар нэлээд сургамжийг гүйцэд аваад дэлхийн эдийн засгийн хэсгийн талаар сургамж аваад тэгээд энэ чиглэлээр нэлээд тодорхой зүйлүүд тодорхой бахаа. Одоо яг өнөөдрийн байдлаар учиргүй яг. За. За одоо Ануужан гишүүн.